Та subscribe дарж, сувгаа захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Таны сонсох сувга Үг Үйлч байна. Дэлхийн сонгодог зохиол. Зохиолч Теодор Драйзер. Америкийн эмигрант явдал. 3-р дэвтэр 27-р хэсэг 10-р бүлэг. Мейсон Лагерст 2-р удаа эрэхтэй Клайдыг барьвчсан тухай түүний хэлснээр Роберто галаагүй боловч Биг Битер нь Норт түүнтэй хамт авчсаноо Клайд нэгэнт хүлээсэн тухай эхлээд Фрэнк Гарриатад дараа Харли Бэгт Грэнд Крэнстон нарт мэдэгджээ. Тэрчлэн Мейсон Свенкийн хамт Клайдад хамаарагдах хамаг имийг кураж авах ёстой гэдгээ тайлбарлав. Энэ мэдээ хөг жоонтой зугаалагчдын дур татан бүх зүйлийг акшн зур бүснүүлвэ. Үнэн дээр энэ мэдээ тэдэнд цөмд нь маш их гайхаж төрүүлж үл итгэгдэж нилээд сандруулсан боловч тэдний өмнө Мейсон Клайдын им хаан байгааг үзүүлэхийг шаардаж Клайдын хувийн хүслийг дагуулж л түүгээр өөрөөр нь ямиг нь заалгуулахар энд авчираагүй юм гэж хэлж байв. Бүх компани дотроос арай хашир Фрэнк Гарриат Мейсны хэлсэн үгний хамаг хүч чадал үнэн мөнийг хамгийн түрүүнд мэдж тэр дор нь Мейсныг Клайдын майханд оруулсан бөгөөд тэнд Мейсон баригдсан хүний чимдаа хувц хонорыг үзэж эхлэв. Тэр завсар Грэнд Крэнстон Бэгт нар Сондрогийн шохорхтгийг мэдэх учир эхлээд Стюартыг дараа нь Бертинаг эцэст нь Сондрог дудаж түүнд уул болсон явдлыг гэрчгүйгээр мэдэгдэхийн тулд цааш наваач ба. Сондро сонссон үгнийхээ утгыг дөнгөж ойлгомогц царайн цав хийж Грэнтийн гар дээр ухаан алдан өнө. Түүний асар майхан таваачиж ухаан оруулахад нэг ч үгийг итгэхгүй. Энэ хутлаа. Ингэх ёсгүй. Зоолгүй хүү. Клайда. Клайда. Хаан байна тэр. Хаашин түүнийг аваадсан юм. Гэж Сондро хашгирав. Тэмих уян бос сэтгэлтэй Стюарт Грэнт нар болгоомжтой бай дуугүй бай гэж Сондро зөвлөжээ. Энэ бүгд нь үнэн байж болно. Хэрв тийм байвал яа? Тэгвэл цөм үнийг сонсох болно. Хэрв энэ худал байсан бол Клайд буруугүй болохоо хурдан нотолж суллагдах болно. Тийм биз дээ. Юу ч болсон шүүг андагдах хэрэггүй. Сондро мөн ингэж бодлоо. Хэрв энэ бүгд нь Клайд Биг Битернд хүүхнийг алаад түүнийг баривчилж аваачсан бол Сондро түүнийг хэрхэн шохорхдог байсныг цөм наад зах нь энэ бүх компани мэднэ. Цумиг эцэг их нь айгүй бол олон түм мэдэх болно да. Гэвч үгүй байхаа. Глайд ямар ч бурууг нь мэдэж хэрэг. Энэ бүгд нь энэ дүр юм. Грэнстоныхны тэнд живсэн хүүхний тухай утсаар ах сонссон. Дараа нь Глайдын царай аимшигтай муха зэвхийрсэн. Түүний өвчлсөн. Тэгэхэд Глайд бараг ухаан алдах шахсныг тэр дороо санав. Үгүй ээ, үгүй. Энэ хамаагүй. Гэвч Глайд ликүргээс хожимдож зөвхөн 5-р өдөр л ирсэн шүү дээ. Сондро тэндээс захиач бичиггүй. Сондро уул болсон явдлын хамаг аюулыг дахин мэдрээд гэнэт дахин ухаан алдав. Сондро майханд хөдлөхгүй үгсэн мэд зэвхий царайтай хэвтэж байва. Тэр завсар Грэнт бусад хүмүүс зөвлөлдөд одоохон юм үгүй дэ маргааш өглөө эрт лагра хөмхөд шеэрэнд буцаж очих нь хамгийн зохистой болно гэж шийдэв. Жаахан байснаад Сондро ухаан орж эндээс одоохон явна энэ аимшигтай газар сууж байж тийсэхгүй ганцаар юм бидхийн орхороо гэж Бертина ба босод хүмүүсээс гуйж байва. Намайг ухаан алдсан ойлсон гэж хэнтч битгий хэлээрээ энэ нь илүү ам хэлний нэмэр болох юм гэж ойлгоног хэлв. Хэрв энэ бүгд нь үний юм бол Глайдад бичсэн захидлуудыг ямар аргаар буцааж авах билээ гэж Сондро бодож байла. Бурхан минь ямар аюул вэ? Хэрв одоо тэдгээр захидл цагдаагийн газрын гарт орох юм уу? Эсвэл тэдгээрийг сонинд хэвлэвэл яа? Гэлээж гисэн Сондро Глайдад дурлаж байсан бөгөөд анхудаа хатуу шүрэн бодит байдал түүний хөгж өөнтэй хөнгөн амьдрал цөмрөн орж маш ширүүн цохилт өгчээ. Ингэхлээр Сондро нуурын зүүн хэсэгт байгаа медицин зочид буудалд Стюарт, Бертина, Грэнт нарын хамт очихоор нэн даруй шийдвэрлэв. Учир нь тэд үүрээр тэндээс Олбэни орж улмаар тойруу замаар шээрэн орох юм гэж Бэгот тайлбарлан хэлсэн аж. Тэр завсар Мейсон Клайдын хамаг имийг аваад баруун тиш загасчны болон 3-р бэрийн ам тиш яаран явжээ.
Мейсон ямар нэг верм дээр анхны шөнийг өнгөрүүлэхийн тулд зөвхөн ганц удаа зогссон бөгөөд байранда хоёр дахь өдөр бүр орой хүрсэн байна. Мейсон сансан ёсороо замдаа Глайдыг байцаасан бөгөөд гол төлөв лагерт байсан юмсын дотор гэрч нарын мэдүүлсэн ёсоор биг битэрэнд өмсөж явсан нөгөөх саарл костюм байхгүй болсон явдалтай холбогдуулан байцаажээ. Клайд энэ шинэ бэрхшээл гарч ирэхэд сараан завнаад өөрөө саарл костюм өмсөж явснаа үгүй эс гэж одоо өмсөж яваа костюм маал тэгэхэд өмсөж явсан гэж хэлжээ. Тэр чин нэвтэрсэн байсан биз дээ. Тийм ээ. Төвний дараа нь танд хаан цэвэрлэж ил үрдэж өгсөн юм. Шэйрэнд. Шэйрэнд аа. Тийм ээ эрхэмэ. Тэнтхийн ойтлч нь уу? Тийм ээ эрхэмэ. Ямар ойтлч юм бэ? Клайд мартаж өргөчээ. Та тэгвэл Биг Битернес Шэйрэн хүртэл өнгөгдсөн нойтон костюмтай явсан юм уу? Тийм ээ эрхэмэ. Үүнийг чинь хэн ч ажигласангүй юу? Үгүй шиг санагдаж байна. Аа. Үгүй шиг санагдаж байна гинэ. За яах вэ? Бид энэ бүгдийг бас магадлах болно. Клайд алсан маргаангүй тэгхтээ урдас санаатайгаар бодож алсан байна. Эцсийн бүлэгт тэр костюмыг хаан усан буюу хаан цэвэрлэгэнд өгснийг үүгээр хилүүлж болно гэж Мейсон дотроо бодноо. Цааш нь нуур дээрээс олдсон сийрсэн шляпи. Үүний тухай Клайд юу хэлэх бол? Клайд шляпа салхинд хийсэн мэтээр хэлсэн учир усан дотроос олсон тэр сийрсэн шляп мөнч байсан. Бишч байсан хамаагүй. Клайд нуур дээр шляптай очсон гэдгээ хүлээсэн хэрэг. Одоо Мейсон гэрч нарын дэргэд уг олдсон шляп Клайдийн мөн эсэх. Хожим нь түүний өмсөж явсан хоёр дахь сийрсэн шляп байсан баримт үнэн эсхийг олж тогтоох гэж шургу оролдоно. Та салхинд сийрсэн шляпа хийсэн гэж хэлсэн. Тэр чинь усан дээр үлдсэн үү? Тэгэхэд та авах гэж оролдоогүй юу? Үгүй эрхэмэ. Сандрахтаа энэ тухай бодоогүй юм байгаа биз дээ. Тийм ээ эрхэмэ. Гэвч дараа нь ой дундуур явахдаа та өөр сийрсэн шляптаа явсан байна. Төвнийг та хаанаас авсан юм? Тэвдсэн Клайд өргөнд орсноо мэдээд хэсэг дуугүй болж одоо түүний өмсөж яваа энэ хоёр дахь шляп бол ой дундуур явахдаа өмсөж байсан тэр шляп мó. Усан дээр үлдсэн нэгдүгээр шляпыг өөдийгөө худалдан авсан юм гэдгийг нотолж чадах уу гэж бодоод айчи. Клайд худал хэлэхэр шийдэв. Надад өөр сийрсэн шляп байгаагүй ма. Мейсон энэ үгийг анхаарахгүй гараа сарваж Клайдын сийрсэн шляпыг аваад дотор дээр нь байгаа Старкпа түүний компани Ликур гэсэн фабрикийн тэмдгийг үзэж эхэлв. Энэ малгай дотортой юм байна. Ликуркт худалдаж авсан уу? Тийм ээ эрхэмэ. Хизээ. Бүр 6-р сард. Тэгэхлээр тэр шин та ой дундуур гарч явахдаа өмсөж явсан шляп биш гэж та итгэж байна уу? Тэр биш ээ эрхэмэ. Тэгвэл эн чинь хаа байсан юм? Клайд өрхөнд орсноо мэдээд дахин дуугүй болов. Бурхан минь. Би үнийг юу гэж тайлбарлах билээ? Би тэр нуур дээр байсан шляпыг минийх гэж юунд хүлээсэн бэл? Гэж Клайд бодов. Гэвч Клайд үнийг үгүйс гэсэн ч үгүй. Грас нуур Биг Битернд сийрсэн шляптай явсныг мэдэх хүн олдох нь мэдэж хэрэг. Гэж тэр дороо ойлгов. Эн чинь хаа байсан юм? Гэж Мейсон шалгав. Би үнийг нэг удаа өмсөж цусан дээрээ буцахтаа марцсан юм а. Одоо хурчрээд олж авсан. Гэж Клайд арай хэж хэлв. За ойлгож байна. Тун айтайхан болсон юм шив дээ. Гэж Мейсон хэлээд тун автгаа итгээд юм. Залтайхан өрх тавихаас та гэж бодвоо. Үний зэрэгцээгээр Мейсон Крэнстоныхан болоод баавгад нуур явсан бүх хүмүүсээс асуухаар шийджээ. Тэднийхэнд тав дахь өдөр эрэхтэй Клайд сийрсэн шляптай байсан гэсэн. Өнгөрсөн удаа тэднийд шляп орхисон эсхийг ямар нэг хүн мэдэж байж магадгүй. Клайд худал хэлж байгаа нь мэдэж хэрэгэлтэй. Түүнийг илрүүлэх хэрэгтэй. Ийм дээрээс Бриджбургт болон тойргийн нутгийн гянд хүртэл Клайдд нэг ч амар заяа үзүүлсэнгүй. Клайд хариулахыг хичээн татгалцсан боловч Мейсон хэрв та үнэхээр эрэг дээр очиж зүгээр л өглөөний хоол идэх гэсэн юм бол ямар учраас та бусад газартай адил тийм их үзгэлэн бус нуурын өмнөд эрэгт тэгтлээ хоол очисан юм гэх буюу эсвэл та үнээс хойш өдрийг хаан барсан юм тэр газар дээрээ байгаагүй шүү дээ гэх мэтийн асуулт дахин дахин тавьж байна. Дараа нь Мейсон чемдан дотроос олдсон Сондрогийн захаануудыг гэнэт хэлж үзв. Дүүнтэй танилцаад удажин уу? Тэр хүүхэн Клайдд маш их дурлсан бололтой. Харин Клайд дүүнд мөн тийм их дурлсан уу? Сондро намар түүнтэй сууна гэж амласан учраас Клайд олдон авахыг алхаар шийдсэн юм биш биз? Клайда сүүлчийн энэ зэмлэлийг маш сүрхий үгүйс гэсэн боловч
Босад бүх цагт нь ядарч зовсон нүдээр урагшаа уйтгартай ширтэж дуугүй сууж байв. Дараа нь нуурын баруун хэсэгт байгаа ямар нэг ферми таг дээр шууд чалан дээр дэвссэн өвсөн гудас дээр хөвтөж гутамшигтай муухай шүнийг өнгөрүүлжээ. Сэсэлсвэн Краут нар ээлжээр гарбуу барьж түүнийг манав. Мейсон тэргүүн дарга босад хүмүүс доор нэгдүгээр давхарт унтжээ. Ямар нэг цуу тархсан учир өглөө нутгийн хідэн хүн ирж Бигби тэрэнд хүүхэн алсан залуу танаа энд байна гэдэг үнэн үү гэж асуужээ. Тэд түүнийг харахын тулд энд гэгээ орж Мейсны олсон Форд машинаар тэднийг явтал нь хүлээсэн байна. Загасчны болон гурав дахь бэрийн аманд фермерүүд, цусланчид, мугалгийн эзэд, түлээчид хүүхэд олноороо цугласан байна. Гэмт хэрэгтнийг энд урдаас утсаар мэдээлсэн бололтой. Гурав дахь бэрийн аманд Берли, Хейт Ньюком нар хүлээж байна. Утсаар урдаас мэдээ авсан энэ хүмүүс Глайдыг бүрмөсөн танихын тулд чухал болох бүх гэрчийг Биг Битернес Туранхай, Яхар, Дог, Эвлүүлэн шүүгч Габриэл Грэгийн тасалгаанд дууджээ. Мейсон эндхийн шүүгч өмнө Робертог алсан гэж Глайдыг зэмлээд сэжиг бүхий этгээдийг Бриж бүрэгт тойргийн шоронд хорих тухай зүү ясаар гаргасан хууль ёсны шийдвэрийг шаарджээ. Дараа нь Мейсон Бертон тэргүүн дарга туслах нарын хамт Глайдыг Брижбургийн гэнтэн даваачиж тэнд нь цоожлон суулгах юм. Глайд тасалгаанд ороод төмөр орон дээр сууж үхтлээ цөхрөн тол ойгоо барив. Өглөөний 3 цаг болж байсан боловч тэдний гэнтэнд ойртолж ирэхэд тэнд наад захын 500-аад хүн нэгэн цуглаж шөөгөн, уурсан тох уурхан занан зүхэж байв. Тэр баян хүүхэндээ суух гэд өөртөө хэтэрхий их дурлсан залуу хөөхөн ажилчин эмэгтэйг алсан юм гэдэг цуу нэгэнд тархсан байна. Занах зүхэх, бүдүүлгээр харах чимээ сонсогдож байна. Энэ хамуутай хархогийг хараач. Чөтгөр хүлээж байна. Чи дүүжлүүлээд тээчгнэж байх цаг ирэндэ гэж догшин ширүүн харц бүхий Свэнг маягийн залуу түлээч ин хашгарч байла. Түүг арч барахгүй хотын гудамжинд сууч хөвшсэн байдалтай Ирен Даву Платтай туранхай годгонор бүсгүй олны дундаас давхин гарч ирэв. Айч юм уу хар зэлэг? Алуурч! Зугтаах гэж чадсангүй! Гэж хашгарва. Глайд тэргүүн дарга слэхт наалдаад эд намайг хүн алсан гэж үнэхээр үзэж байна. Эд намайг дураараа шийтгэж чадах юм гэж бодва. Глайд маш зовж айж доромжлогдож золгүй байсан учир өөрийг нь оруулах гэд нэгдсэн гяннангийн төмөр хаалгыг хараад энэ л хамгаалах төлөвтэй гэж бодоод үнэхээр санаа намсхийн сүүр салджээ. Гэвч Глайд тасалгаанд ороод нэгч минут унтсангүй бүхэл шөнийн турш бүрмөссөн алдсан зүйл бүхнийхээ тухай бодон бодон заримжээ. Сондра, Грифицихн, Бертина, өглөө бүгдийг олж мэдэх Лекургийн танилуд, эцсийн бүлэг түүний их цөм, одоо Сондра хаан байгаа бол Мейсон Лагерт имиг навхаар эргэж очихдоо түүнд болон бусад нь цөмийг нь хэлсэн мэдэж хэрэг. Одоо үнэн хэрэг дээр Клайд ямар хүн болох хорон санаад алуурч болохыг цөм мэдэж байгаа. Энэ бүгд яагаад ийм болсныг ямар нэг хүн мэддэг болоосай. Мэддэг болоосай. Сондра буюу түүнийх эсвэл ямар ч хамаагүй нэг хүн ойлгодогч болоосай. Уг хэргийг цаашаа явахаас өмнө энэ Мейсон цөмийг хэлж энэ бүгд чухам яаж юм болсныг тайлбарлах хэрэгтэй байсан байж магадгүй. Гэвч энэ нь өөрийнхөө санаа, анхныхаа бодол, гэрэл зургийн аппарат хүүхэн туслахын оронд зайлж явсан. Энэ бүгдийн тухай үннийг хэлэх гэсэн үг болно шүү дээ. Бас санамсаргүй зөгсөн тухай. Гэвч одоо үнийг хэн итгэх билээ дээ? Дараа нь аппаратны хөлийг нуусан тухай хэлэх гэсэн үг болно. Түүний дээр үнийг илэрхий болмогц Глайд Сондратч, Грифиц ихэлж бүгдд хэрэггүй дүүрсэн хүн болох юм аа. Яалач гэсэн түүний хүн алсан гэж яллаад цаазалж тум магадгүй. Ай, бурхан минь, хүн алах. Робертог алсан гэж шүүгээд энэ аюултай гинт хэрэгт нотлогдох болно. Тэгвэл яалач гэсэн цаазалж цаглагаан сандалд суулгах болно. Ингэж болно гэж химжээгүй хайж дарагдаад үхэл. Хүн алсан учир алагдах ял заагдах. Клайд орон дээр мэдрэв. Үхэл. Бурхан минь. Клайд Пейтон авганд өөрийнхөө чемоданд Роберто ээж хоёрын захидлуудыг орхиогүй болоосэн. Клайд явхаас өмнө автраа ямар нэг газар өөр тасалхаан даваачсан болоосэн. Клайд яагаад энэ тухай бодсонгүй вэ? Гэвч ингэсэн бол алдаа болох юм.
Энгүл сэжигтэй болох байсан гэж тэр доро Глайд бодов. Харин Глайдыг хаан байдаг хэн гэдгийг тэд ямар аргаар мэдсэн юм? Энд Глайд авдарт байсан цагтлуудыг дахин бодов. Ээж нэг захаанда Канзас Ситид болсон явдлын тухай дурдсан бөгөөд Мейсон түүнийг мэдсэн байх ёстой гэж одоо Глайд санава. Робертос ээжэс ирсэн энэ бүх цахаг яагаад устгаагүй юм бэ? Яагаад? Яагаад гэдгийг Глайд одоо хариулж чадахгүй юм. Элд ваарсаар зүйл, өөрийгөө анхаарсан, халамжилсан зүйл бүхнийг дурсгал болгон хадгалдаг утгагүй заншлаасаа л болсон байх ёстой. Глайд хоёр дахь сэрсэн шляпыг өмсөөг, ой дотор тэр гурван хүнтэй таарлаагүй болоос. Бурхан минь, түүнийг ямар нэг аргаар мөрдөн олж чадна гэдгийг ойлгох ёстой байсан. Клайд Бавгат нуурдах лагерас өөрийнхөө чемдан солдрогийн захидлуудыг аваад шууд ойр руу явсан болоосай. Бостон буюу Нью-Йорк эсвэл өөр ямар нэг газар нуугдаж болох байсан байж магадгүй. Зовж тамирцсан Клайд унтаж хэрхэвч чадахгүй, ямагт холхиж явах буюу дасаж сураагүй хатуу орны ирмэг дээр сууж бодол болон байна. Үүрээр чиг бамын өвчтэй хөгшин туранхай бөгөөд элэгдэж шол хойсон хөх хувцастай хуйг хар төмөр тосгуур дээр аяга цай жаахан далах өндөг бүхий зүсэм гахаа мах тавьж авчирч өгвөө. Овгон сараалчны цонх дундуур тосгуурыг шургуулад Глайдыг сонирхсан байдалтай боловч өрөвдсөн байдалгүй харваа. Гэвч Глайдд хоол идэх сэхэ байсангүй. Дараа нь Крауд, Сесел, Свенк, эцсийн тэргүүн дарга өөрөө дэс дараалан ирж тос бүрдээ тасалгаар ушаагаж, «За Гриффитс, өнөөдөр таны би ямар байна?» гэх буюу. «Хой танд ямар нэг юм хэрэгтэй юм биш биз?» гэж асууж байва. Тэд гайхсан, дургүйцсэн, сэжгэлсэн айсан байдалтай харж байжээ. «Клайд алан урчин шүү дээ» гэлээ гэсэн ч тэд Глайдыг бас өөр талаар сонирхож тэрч байтугай хүндэтгэн бахархаж байна. Энэ бол яагач гэсэн Гриффитс. Өмнө зүгийн том хотдох олон нийтийн нэрт хэсгийн төлөөлөгч байсан юм а. Тэгэхдээ бас Глайд тэдний хувьд ч хэмжээгүй их сандарсан, өргөн олны хувьд ч тэдний ер бусын уран аргын ачаар өрхөнд орж хууль зүйн торонд орооцолдсон араатан байлаа. Тэдний авиасын амьд нотлого юм а. Сонь нуудч олон түмэнч энэ хэргийн тухай ярих нь эргэлзээгүй. Тэдний нэр газар сайгүй гарах болно. Глайдын зургийн дэргэд тэдний зургийг хевлэж, тэдний нэрийг түүний нэртэй хамт бичих болно. Глайд төмөр сараалч дундуур тэднийг харж элдэг байхыг хичээж байна. Глайд одоо тэдний гарт орсон бөгөөд яахан тэдний дур болжээ. Таны сонсох сувг өгүүлж байна. 11-р бүлэг. Хөөр хагалсны үр дүн Мейсны ховд алхам ухарсан хэрэг болвоо. Учир нь 5 их эмчийн гарын үсэг бүхий тогтолт ам хамрын орчин бертэнг байна. Хамрын үзүүрийг баг зэрэг зад зөгсөн бололтой уруул нь хавдсан байна. Нэг үдэн шүд ялгүй гангасан байна. Уруулын дотор талын салст халсанд шалбархаа байна гэж дурдсан боловч энэ бүх гэмтэл нь амнасанд огт аюулгүй юм гэж эмч нар нэгэн дугаар баталжээ. Гавалт нь хамгийн ноцтой шарах байваа. Ямар нэг хурц багчаар толгой дундуур чанга цогсон бололтой гэдэг нь хөмөрсөн завин цохогдсон гэж бодвол тунч бүдэлгүй хэрэг. Глайд анхныхаа өчигт чухам ингэж баталсан юм а. Хагарч үгэлт хүргэж болох дотор талын цосхурсан байдал илэрчээ. Гэвч уушгийг шинжилэхэд тэр нь усанд ороод живс нь илэрсэн байна. Энэ нь Роберто усанд унахтаа үхээгүй амьд байсан бөгөөд Глайдын хэлснээр дараа нь живс нэг л нецаашгүй нотлов. Гар хурууны байдлыг үзэхэд Роберто ямар нэг юмруу сарвайж, ямар нэг юмнаас барьж авахыг оролдсон бололтой боловч хүч хэргэлсэн буюу тэмцсэн өөр ямар ч тэмдэг байсангүй. Завны хашлагаар уу? Болох уу? Глайдын яриа эцсийн бүлэгт үнний ямар нэг ховтой байж магадгүй биш үү? Үнэн дээр энэ бүх нөхцөл байдал нь зарим талаар ашиг тустай болж байна. Гэвч Глайд усанд хаяхаасаа өмнө алаагүй юм бол юу ч гэсэн цохоод ухаан алдах дээр нь усанд хайсан байна гэдгийг энэ баримтууд ил нотолж байна гэж Мейсон болон Бостон санал нэгтэй хэлжээ. Гэтэл Глайд түүнийг юугаар цогсон юм? Үүнийг Глайдар хилүүлж чаддаг болоосай. Гэнэт Мейсийн санаанд нэг морвоо. Мейсон Глайдын
Биг Питерн даваачиж яллагдагчдын ямар нэг аль бодлогоос хууль хамгаалдаг гэдэг боловч гемт хэргийн бүх шатыг алхам алхмаар дахин туулахад хүргэх юм. Клайдыг бие бүрэн илчилж өгөхөд хургуулж амжихгүй байж болох юм аа. Гэвч Клайд гемт хэрэг үйлцэн тэр нөхцөл байдал тэр газраа дахин очимгц наад зах нь костюм буюу хүүхнийг зөгсөн зевсгийн байгаа газрыг ямар нэг байдлаар өөрийн ирэхгүй зааж өгч болох юм. Ингээд хоригдсны 3 дахь өдөр Крауд, Хейт, Мейсон, Бертон, Берли, Эрл, Ньюком, тэргүүн дарга Слэк туслах нарын хамт Биг Битер нь дахин очиж тэр аимшигт өдөр Клайдын очисон бүх газрыг удаан нарийн шинжилжээ. Мейсны завраар Крауд итгэл олж элен далангуй яриулахыг хичээ. Клайдд наалт. Байгаа гэрч баримт хэтэрхий лавтай байна. Та түүнийг алаагүй гэхэд төлөөлөгч нар танд хизээч итгэхгүй. Харин та Мейсонтэй элен далангуй ярих юм бол цаадах чинь шүүгчтэй буюу можийн даргатай ярилцах болно. Тэр танд хинээс ч илүү тус болж чадах юм. Таныг аврах бүх насаар нь хорих буюу 20 жил хорих ялаар өнгөрөөж болно. Харин та ингэж бүгдийг мэлзээд байвал та цахилгаан сандлаас зайлахгүй. Энэ бол лавтай хэрэг гэж Крауд нотолж байлаа. Гэвч Клайд баавгат нуур дээр байсан шигээ мөн ингэж айсан учир өрдийн адил огт дуугарахгүй байв. Клайд цохоогүй, наад зах нь санаатайгаар цохоогүйгээс хойш цогсон гэж хэлээд яах юм бэ? Тэгэхлээр юугаар цогсон гэх үү? Гэрэл зургийн аппаратын тухай одоо хүртэл хэн ч мэдээгүй шүү дээ. Гэвч нуур дээр тойргийн газар хэмжигч Робертогийн живсэн тэр газраас эргэдэр Клайдын газар хүртэлх зайг яг таг хэмжигд Эрл Ньюком чухал нээлт хийж Гэнет Мейсон дээр ирвэ. Клайд хувцас сольж өмцгөр зогссон тэр газраас холгүй унсан модны дор нуусан баг зэрэг зэвэрч нурсан гэрэл зургийн аппаратны хөлийг олвоо. Гэвч энэ Робертогийн толгоо руу захиж дөжрүүлж чадахгүйц гүнд бөгөөд дараа нь завинд хийж эцэст нь усанд хайсан байж болно гэж Мейсон ба бусд нь итгэхэд бэлэн байв. Клайд энэ байдлыг үзээд царай нь улам бүр зэвхийрсэн боловч гэрэл зургийн аппарат ба хөл авч яваагүй гэж ирс мэлцвэ. Мейсон бүх гэрчийг дахин байцаахаар тэр дороо шийджээ. Ямар нэгэн Клайдд аппарат буюу хөл байсныг үзснээ санаж магадгүй гэсэн хэрэг биз. Тэр өдрөө Клайд Роберто нарыг өртөөнөөс тээж ирсэн жолооч Клайдыг чемоданаа завинд хийхийг харсан завчин өглөө Клайд Роберто хоёрыг төмөр замын өртөө рүү явахыг харсан Грас нуур дах зочид буудлын залуу эмэгтэй нар Клайдын чемоданд холбосон ямар нэг шар модыг үзсэн гэж магадлжээ. Энэ нь аппаратны хөл байсан байх ёстой. Эцсийн бүлэгт хөлөөр биш харин арай хүнд аппаратаар нь зөгсөн биз. Төвний хурц үзүүр нь шана дээрх шарахыг хавтгай тал нь нүүр дээрх шарахыг илтгэж байна гэж дараа нь Бертон Берли хэлжээ. Мейсон энэ дүгнэлттэй холбогдуулан бүгдийг Клайдаас нууцлж Робертог олсон тэр газрын зэргэлдээ нуурын ёроолыг дахин нэгчхэр нутгийн хүмүүсээс зарим нэгийг нь дуудав. Бүхэл өдөр үргэлжлэн ирсэн бөгөөд энэ талаар нилээд арван шагнал амлсан учир эцсийн бүлэгт мөнөх Джейк Богарт зав хөмөрөхөд Клайдын усан далдсан тэр гэрэл зургийн аппаратыг барьсаар усны ёроолоос гарч ирв. Түүнээс гадна аппаратанд хальс бүхий дамар байсныг илрүүлж угаалгахаар мэрэгжилтэнд өгчээ. Энэ нь эргэдэр авсан Робертогийн хэсэг зураг байлаа. Нэг дээр нь Роберто унсан модон дээр сууж байгаад нөгөө дээр нь эргэдэр завны хажууд гурав дахь дээр нь модны мөчрөөд сарваж байгаад авхуулсан зураг байна. Бүх зураг усанд норон гэмтэж бүдэг болсон боловч тэдгэрийг таньж болохоор байваа. Аппаратны хамгийн өргөн хэсгийн хэмжээ Робертогийн нүүр дээрх шархны урт өргөнтэй яг тохирч байсан учир Клайдын цогсон зевсгийг олж амжсан нь одоо нэгэнт маргаангүй мэд боллоо. Гэвч аппаратн дээрч Брижбургт шинжилүүлэхээр явуулсан завны хашлаг ба ёроолтч ёроолыг бүтээсэн хевсэн дээрч цусны ямарч ормор байсангүй. Хэрв нцагдашгүй гэрч баримт шаардагдах юм бол Бертон өөрөө буюу өөр ямар нэг хүн хуруугаас гэж завны хашлаганд буюу хевсэн дээр эсвэл гэрэл зургийн аппарат дээр хідэн тусал цус үлдээхэд юухан байх вэ гэж энэ бүглөөд цөөнгүй тохиолдох ухаалаг залуусын нэг болох Бертон Берли бодож эхлэвэ. Эсвэл Робертогийн толгооноос 2-3 ус авч аппаратны цүлхэнд буюу түүний толгоон болт тэглсэн сэлүүрийн хоногт ороход юу ядах вэ гэж бодов. Тэгээд Бертон энэ тухай нууцаар сүрхий ноцтой бодож үзээд
Ахトゥ лүүцийн хөөр хадгалах газар очих Робертогийн толгоноос 2-3 ус авахар шийджээ. Клайд хүүхнийг ажигч үгүй алсан гэдэгт тэр итгсэн бай. Ялгүй ганц гэрч баримт дутснаас болж энэ дуугүй би эрэмшсэн залуу ловерчин эсэн мэнд молтрон гарахд хүргэх гэж юу? Үгүй ээ. Берли өөрөө Робертогийн үсийг сэлүүрийн хоногт ороох буюу аппарат нь шургуулаад дараа нь үрд мэдээгүй энэ нарийн зүйлийг Мейсонд анхааруулсан дээр биз. Тэгээд тэр өдөр Хейт Мейсон хоёр Робертогийн нүүр ба толгоон шарахыг биеэрээ хэмжиж байх үед Берли Робертогийн хідэн ширхэг үсийг аппаратны таг объектив хоёрын завсраар сэм шургуулжээ. Нилээд хожим нь Мейсон Хейтнер түүний гинэт илрүүлээд урд нь ягаад анзаараагүйгээ гайхсан боловч үүнийг Клайдын буруутай болохын төгс нотлогоо гэж үзв. Мейсон прокурорынхаа хувьд энэ хэргийг дууссанд үзэж байна гэж зарлжээ. Мейсон гинт хэрэгтний алхам бүхнийг үнэхээр мөрдөн ажигласан бөгөөд хэрэгцээ тохиолдвол маргааш ч гэсэн шүүхийн өмнө үг хэлэхэд бэлэн бай. Гэвч Мейсон нотлогоо бүрэн дүрэн байгаа учраас цаг нь ирэхээс нааш аппаратны тухай юу ч хэлэхгүй ба энэ олдсны тухай мэдсэн хүн бүхний амийг аль болохоор хорих гэж шийдэв. Клайд аппарат авч яваагүй гэж мөн ингэж шургуу үгүйсгээд байх юм гэж бод илдэв. Төвний өмгөөлөгч нь ийм гэрч баримт бий гэж мэдгч үгүй байх болно. Тэгвэл шүүхтэр энэ аппарат өөрийнх нь авсан Робертогийн эдгэр зураг аппаратны хэмжээ түүний нүрийг цогсон ор мөртө бүрэн тохирч байгаа явтал цэлмэг тэнгэрээс аянга буу хадил. Ямар айхавтар сэтгэгдэл төр үлэх вэ? Ямар тодорхой, ямар нэцаагдашгүй гэрч баримт вэ? Мейсон бүх хүчиг мэдүүлэг гэрч баримтыг өөрөө цуглуулсан. Ингэхлээр үүний тухай илтгэхэд хамгийн тохирох хүн байсан учраас бүгдийн тухай мууч улсын даргад мэдээлж энэ тойргийн хэргийг авч үзэхийн тулд төлөөлөгчдийн нутгийн зөвлөлийн онцгой чуулганы хамтар дээд шүүхийн онцгой чуулганыг хуралдуулах зөвшөөрөл авахар шийдв. Тэгвэл Мейсон энэ зөвлөлийг дуртай цагтаа хуралдуулж чадах юм. Мейсон ийм зөвшөөрөл авбал төлөөлөгчдийн зөвлөлийн бүрэлдэхүүнийг сонгон авч чадах бөгөөд хэрв Клайдыг шүүхэд шилжүүлэхээр шийдвэл нэг сар бүтэн хагас сарын дараа шүүх таслах хурлыг эхэлж болно. 11-р сард болох сонгуул ба нэр дэвшигчдийн жагсаалтад орох гэсэн түүний горилгыг анхаарахад энэ шүүх таслах хурл нь нэн их хэрэгтэй болох юм гэдгийг Мейсон ганцхан өөртөө л хүлээж чадах байв. Онцгой чуулгангүйгээр уг хэргийг 1-р сард дээд шүүхийн ээлжид чуулганаар л авч үзэж болох бөгөөд энэ үед түүний прокурорын бүрэн эрх хасагдах учир шүүгчийн тушаалд сонгогдлооч гэсэн энэ хэргийг биеэр хөдөлж чадахгүй болоход хүрнэ. Гэтэл тойргийн хүн ам Клайдыг тун дайсагнан үзэж байгаа бөгөөд шүүхийг түргэтгэх явдал шударга юм гэж санахгүй нэгч хүн энэ хязгаараас бараг олдохгүй бидсэн. Хоошлуулаад яах вэ? Ийм гэмт хэрэгтэнд ямар нэг аврах төлөвлөгөө бодож олох хугацаа бололцоо олгоод яах юм? Тэр тусмаа энэ хэргийг хөдөлгөхөд Мейсник орон даяар хуйлцаад нийгэм улс төрийн талаар алдар шуулах нь яриагүй болно. Таны сонсох сувг үг үлч байна. 12 дугаар бүлэг. Тэгээд умар зүгийн ойгоос тэргүүн зэргийн том эрүүгийн хэргийн тухай сүртэй шууган дэгдвэ. Дурлал сэтгэлийн хөдлөл, баялаг ядуу байдал, өхөл зэрэг сонирхолтой тодорхой боловч ёс суртахуун шашны үүднээс үүсгэд аимшигтай муухай бүх шинж тэмдэг бүрэн байна. Нийт үндэстний учир холбогдолтой зүйл. Иймэрхүү төрлийн гэнэт хэргийн сонирхлыг акшн зуур ойлгон авдаг нийтлэгч нар Клайд Ликурхт хаан яаж амьдарч байсан, хэнтэй танил байсан, нэг хүүхэнтэй оргон босох төлөвлөгөөг бодож боловсруулахын зэрэгцээгээр нөгөө хүүхэнтэй ханалдгаа яаж залилан нуусан тухай утсаар нэн даруй захиалж тодорхойо өгүүлэн нийтэлжээ. Нью-Йорк, Чикаго, Филадельфия, Бостон, Сан-Франциско, Торнот ба өрнөддөх Америкийн бусад том хотоос гэмт хэргийн цаашдын байдлыг асуусан дэлгэрэнгүй цахилгаан утас шууд Мейсонд буюу Associated Press эсвэл United Press-ийн орон нутгийн төлөөлөгч нарт зай завсаргүй ирж байва. Энэ Гриффитсийн дурлсан гэгдэж байгаа тэр баян хөөрхөн хүүхэн хэмбэ? Тэр хүүхэн хаан суудаг бэ? Тэр хүүхэн чухамдаа Клайдтай ямар харьцаатай байсан бол? Гэвч Финчлийнхэн
Гриффитсийнхний баялагийг бишрэн хүндэтгсэн Мейсон Сондрогийн тухай хэлсэн гуй. Энэ бол Ликургийн нэгэн маш баян фабрикийн эзний охин гэж л хэлжээ. Мейсон чухам хэн гэдгийг мэдээлэх хэрэггүй гэж үзэж байсан хэрэгэлтэй. Харин Мейсон Глайдийн тууцаар нямбаа болсон боолттой захтлуудыг саадгүй үзүүлж байна. Харин тэгэхдээ Робертогийн захтлуудыг маш дэлгэрэнгүй өгүүлж хинч түүний дурсгалыг хамгаалж чадахгүй учир тэдгэрийн дотроос хамгийн уран яруу ба уйдгартай хэсгийг сонинд нийтлүүлэхээр өгчээ. Эдгэрийг хэвлэлд гарч ирэхэд Глайдийг жигшин үзэх хүүхнийг өрөвдөх Долгион дэгдэв. Ято, Таро, ганцаар бүсгүйд түүнээс өөр хинч байсангүй. Гэтэл тэр нь итгэлийг нэвдэгч ширүүн алан урчин байсан аж. Тэр залууд дүүжлүүрч багдах бидстэй. Мейсон Баавгатнуур орох ба буцах замда бас дараагийн өдрүүдэд эдгээр захаг шамдан уншсан байлаа. Хүүхний гэрийн амьдрал, ирээдүйн тухай гомдол, зовлон илэрхий ганц аардмал, сэтгэлийн ядарлыг хамарсан зарим онц эмгэнэлт мөрүүд Мейсныг гүн догтлуулжээ. Дараа нь Мейсон эхнэртэй Хейт болон нутгийн сурвалжлагч нарт энэ догтлогоо халдаж чаджээ. Сурвалжлагч нар Бриджбургэс бичсэн сурвалжлагата Глайдийг түүний тун дуугарахгүй уруу царайтай ширүүн сэтгэлтэй байгааг нилээд гажуудуулсан хэдий боловч нэн их тодорхой дүрслэн үзүүлжээ. Өөдийн Старсонны мөнөөх нэн их мөрөөдөнгүй санал сэтгэл бүхий залуу сурвалжлагч Олден ихний фермд очиж гашуудж зовж цөхрөнгөө барсан Олден авгааг нэн даруй нилээд нарийн тодорхойлон бичсэн байна. Дургуцах буюу гомдол гаргаж чадахгүй болтлоо их зовсон тэр авгаа Роберто эцэг эхийгээ хэрхэн хайрладаг байсан ямар их даруй сайн санаатай сөсөг бишрэлтэй байсан нэг удаа нутгийн арга маягийн сүмийн лам хэрхэн түүнийг өөртөө тааралдсан хамгийн ухаантай даруй хөөрхөн бүсгүй гэж хэлсэн. Тэр гэрээсээ яваагүй байхдаа олон жилийн турш ээжийнхээ үнэхэрийн баруун гар болж байсан тухай түүнд жирийн байдлаар шудрах шулуун ярьжээ. Үнэн дээр тэр Ликургт ядуу зүдүү ганцаардж байсны бол маасал энэ өөдгүй итгэхэд уран гоё үгэлж суун гэж амлаад түүнийг цаацтай харилцаа. Түүнийг юр ингэсэн гэж этгэх бололцоо бараг байхгүй. Түүнийг үхэлд хүргэсэн холбоон татан ор болжээ. Тэр ямагт чудраг, цэвэр, элдэг сайн санаатай байсан шүү дээ. Түүнийг үхсэн гэж бодооч. Үүнд итгэж хэрхэвч чадахгүй байна. Эхийн ярааг дорд урдсан байдлаар дамжуулсан гүнд. Охин дөнгөж өнгөрсөн нэгдэх өдөр энд байваа. Тэр жаахан уйдхартай мэт надад санагдсан боловч инээмсэглэж байсан. Тэгэхэд охин ямар учраас өдөр орой ферм дундуур ямагт холхиж юм бүхнийг үзэж цэцэг түүж байгаа бол доо гэж би гайхсан юм. Дараа нь хурч ирээд намайг тэмэрч. Ээжээ, би дахин жаахан болж урдын адил таны өвөр дээр сууж бүү илүүлэх гэсэн гэж хүсэх юм гэж хэлсэн. Тэгэхэд нь би Роберто чи яагав вэ? Яагаад чи өнөөдөр ийм уйдхартай байна гэж хэлсэн. Зүгээрээ би маргааш өглөө явах гэж байгааг та мэдэн шүү дээ. Иймээс өнөөдөр миний сэтгэл нэг л төгшүүртэй байна гэж тэр хариулсан. Тэр ингэж аялах гэж бодож байсан байх гэж дээ. Охинд өөрийнхөө хүсснийг бүтэхгүй гэсэн савин орсон байж л дээ. Хэвтэй хонч үргээхгүй охиныг минь тэр хүн зөгсөн байх гэж дээ гэж юм. Ингээд Олден авгаа тэлсэнгүй. А яархан үйлж иглв. Тайтгаршгүй Тайтус холхон зогсож байлаа. Гэвч Гриффитсийнхэн болоод нутгийн дээд зиндааныхны босод төлөөлөгчд бараг юу ч болоогүй юм шиг таг дуугүй байваа. Сэмюэл Гриффитсийн тухайд бол тэр нь эхлээд Глайдийг ийм аюултай хэрэг өдөөлөх чадалтай хүн гэж ойлгож итгэж хэрхэвч чадахгүй байлаа. Яагаад? Тийм ээлдэг нилээд аймхаа ярангүй аятайхан залуу. Хүн алсан гэж яллагдах гэж юм. Сэмюэл энэ үед Ликургэс нилээд хол дээд сарганагт байсан бөгөөд Гилберт тийшээ арай чамаа уцтсан ажээ. Сэмюэл гэнэт ийм болсноос болж ажиллах байтугай сонссон зүйлээ арай чамаа л ойлгожээ. За хаанастаа ангих бололцоогүй юм. Энд ямар нэг ташаарл байгаа биз? Глайдийг өөр ямар нэг хүнтэй андуураа биз? Гэлээ гэсэн чинь бүгд яриангүй нэ. Яагаад гэвэл тэр хүүхэн Глайдийн эрхэлж байсан тэр тасагт ажилдаг байсны дээр Бриджбургийн прокурор
Гэлберт түүнтэй нэгэнт ярилцсан байж. Клайдд нас барсан хүүхний захидлууд байсан ба Клайд тэдгэрийг татгалцахыг оролдсонгүй гэж Гэлберт тайлбарласаар байна. За яах вэ? Гэвч намайг очихоос нааш сайн бодохгүйгээр юуч битгийх юм? Гол нь Смилли буюу Годбой хоёроос өөр хинт ч энэ тухай бүү яар. Брук Харт хаан байгав. Сэмюэл Гриффитс ба түүний компани. Фермийн хууль цаазын зөвлөх дараа Брук Хартын тухай ярьж гэж Сэмюэл хэлв. Тэр одоо Бостонд байгаа. Нэгдэх буюу хоёр дахь өдрөөс нааш эргэж ирэхгүй. Гэхмэтэр хэлсэн гэж Гэлберт хариулв. Даруйхан эргэж туунд дутсаг. Далимд намайг босож ирэхээс нааш элдв тайлбар бичихгүй байлгах талаар Стар, Бэйкенсонны эрхлэгч нартай Смели ярилцаг. Бэ марга шөглөө очно. Бас машин аваад хэрэг болбол өнөөдөр тийшээ оч гэж түнтгэл. Сэмюэл Бриджбург руу гэж хэлж байгаа юм а. Жохом юу болсон? Би уг газраас мэдэх ёстой. Тэр хэрв чадвал Клайдтай, бас тэр прокурортой уулзаж чадах бүгдийг магадлан мэдэг. Бас бүх сонныг түүж авах. Хевлэлд нэгэнт гарсан зүйлийг би өөрөө үзмээр байна. Бараг цаалбал энэ үеэр 12 дугаар нуурдах Финчлийн цусланд Сондро Клайдын тухай охин хүнийхээ бүх санаашрлыг тасалсан гентийн сүрлийн тухай зовлонтой гашуун бодол болж хоёр өдөр хоёр шөнийг бараад эцэст нь ээжэс илүү дассан эцэгт энэ бүхнийг хэлэхэр шийджээ. Сондро хоолны дараа аавынхаа ном ушиж буюу ажил хэрэгэ ботож цаг өнгөрүүлдэг заншилтай тасалханд нь орлоо. Гэвч Сондро аавдаа хурч эмжилгүй ихэр татан уйлж эхлэв. Дурлал нь нурсан явдалч өөрийнх нь ба гэр бүлийнх нь эргэн тойронд сүйд майд болж болох шившиг нь түүний нэрлэхүү найдлага нийгэмд эзлэх байр байдлыг баллаж болох юм гэж айсан явдалч үнэхэр догтл болжээ. Өчнөө удаа өрчлөн сануулсан их нь одоо юу гэх вэ? Бас аав юу гэх вэ? Бас Гилберт Гриффитс түүний болзоот бүсгүй юу гэх вэ? Түүний нөлөөнд байсан Бертинагаас босоод Клайдтай ингэж ойр дотно байхыг хизээж саашаагаагүй Грейстоныхан юу гэх вэ? Эцэг нь түүний ихэр татхыг сонсоод юу болсныг нь огт ойлгосонгүй. Гайхахтай толгойгоо дэж татв. Гэвч ямар нэг маш аюултай юм болжээ гэдгийг тэр дороо мэдээд түүнийг буш уухан тэмэрч тайлтгаруулахыг оролдов. За, чимээгүй чимээгүй. Бурхан минь миний охин яасан юм бэ? Хэн чамаа гомдоосон бэ? Юугаар яач? Гэж шивнэ. Тэгэд Клайдтай анхудаа уулзсан тухай, Клайд хэрхэн таалагдсан тухай, Гриффитсийн түүнийг хэрхэн үзэж байсан тухай, түүний захидлууд, дурлалын тухай, эцэст нь энэ аимшиг зэмлэл ба баригдаж явсан зэрэг үнэн учрыг маш их сандран сонсчээ. Гэтэл энэ бүгд нь үнэн байвал яа? Түүний нэр болон аавынх нь нэрийг газар сайгүй муучлбал яа? Сондро зүрх нь хагарсан мэт дахин маш их цөрхрөн ойлв. Гэвч аавыгаа хичнээн их санаа сэтгэл алдаж гашуудлаач гэсэн эцэстээ өрөвдөж уучлна гэдгийг Сондро сайн мэдж байва. Гэртээ инх амар эрэмб журамтай ээлдэг зөөлөн эрүүл ухаандаа байж сурсан эрхэм Финчлич охиноо өрөвдсөн хэдий боловч гайхан үл ойшоосон байдалтай гарч үгүй мөн пайн тахэрэг чөтгөр авгч хайрт нь би үимэрч байна. Ер нь ухаанаа олохгүй байна. Энэ хэдэрсэн хэрэг байхаа. Хүн алдсан гэж зэмлэгдсэн гинэ. Түүнд чиний бичсэн захтууд байдаг. Түүнд ч биш. Харин бүр тэр прокурорт байгаа байх нь. Ха. Үгүй мөн гэж. Муха хэрэгээ Сондро минь. Муха хэрэг. Би энэ тухай ээжээс чинь хэдэн сарын өмнө сонсоод ээжээс чинь илүү чонгод итгэсэн юм. Тэгээд одоо үүнээс болсныг харахгүй юу? Чи яагаад надад юу ч хэлээгүй юм? Яагаад ээжийнхээ үгэнд ороогүй юм? Чи хэргийг ингэж гүнзгийрэхээс өмнө надад цүмийг ярьж болох байсан. Чи бид хоёр бие биеэ ойлгодог гэж бодож байсансан. Ээж бид хоёр чинь ямагт чиний төлөө бүгдийг хийдэг байсныг чи мэднэ. Түүнээс гадна чамайг би эрүүл ухаантай хүн гэж боддог байсан. Гэтэл чи хүн алсан тухай хэрэгт холбогдсон байдаг. Бурхан минь. Ай тайхан костюмтай, хонгор цагаан үстэй,
Гойлог энэ хүн ухасхийн босож, хуруугаа ууртай тас нас хийлгэж, хойш урагш холхож эхэлсэн бөгөөд, харин Сондро уйлсаар байлаа. Финчлиг энэ зогсож. За, бол. Уйлаад яах юм? Энд нулимс тус болохгүй. Үнэндээ бид үнийг ямар нэг аргаар амсаж өнгөрүүлэх болно. Энэ нь чамд яаж нөлөөлөхийг мэдэхгүй байна. Мэдэхгүй байна, төсөөлөхгүй байна. Бид тэр загтлуудын талаар ямар нэг арга хэмжээ авах хэрэгтэй гэдэг л тодорхой байна гэж дахин ярав. Сондро уйлсаар л байлаа. Тэдний нийгмийн байдалд ямар төрлийн цохилт өгснгийг эхнэртэй тайлбарлахын тулд Финчли эхнэрээ дуудва. Энэ цохилт Финчли авгаан ой ухаанд нь үхтэл нь үл арилах ор мөр үлдээжээ. Дараа нь эрхэм Финчли өмгөөлөгч муж улсын сенатч, муж улсдах бүгд найрамдах намын төв хорооны төлөөлөгч, өөрийнхөө байнгын хуульцаазын бий зөвлөгч Легер Этербери дуцдаж Сондро ямар хүнд байдалд орсныг дүүн тайлбарлаад одоо юу хийвэл зохихыг зөвлөнө гэж гуйсан байна. Бодоод үзье л дээ, эрхэм Финчли минь. Би ил бол хэдэрхий завнахгүй байх байсан. Энэ хэргийн тухай эвгүй зар тархаас өмнө би зохицуул чадна гэж бодож байна. Бодоод үзье. Тэнда, катаракт хэн прокурор байгаа билээ? Би үнийг мэдээд ярилцаж дараа нь тантад дуустая. Харин та бит хийцэн. Би ямар нэг арга хийж чадна гэдэгт итгээрэй. Юу ч болсон энэ захаануудыг сонинд гаргахгүй гэж танд ам өгье. Тэрч байхгүй, тэдгэрийг шүүхэдч үзүүлэхгүй байж болно. Гэвч би үнд итгэхгүй байна. Харин танаа охины нэрийг дурсуулахгүй байх болгож би л авч чадна. Иймд та бит хийцэн. Гэж Этебери хариулв. Дараа нь Этебери хуйлцаазын хуйг гунлиас Мейсны нэрийг олж уцтад биеэрээ уулзах гэж болцсон ба. Мейсны бодлоор эдгээр захаа үг хэрэгт онц чухал байсан боловч Этеберийн дуу маш хүчтэй сэтгэгдэл төрүүлсэн учраас Сондрогийн нэр ба түүний захааны талаар огтхонч зар тараах гээгүй. Харин төлөөлөгчдийн зөвлөлөөр хэргийг урьдчилан авч үзэхээс зайлсхийж үнэнээ хэлэх дээр нь гэж глайдыг үзэхгүй төрвөл тэдгээр загтлыг хаалттай хурлаар авч хилцгээр л хадгалах гэж бодсон юм гэж Мейсон яарвчлан тайлбарлав. Этебери хоёр дахь удаага Финчлитэй ярилцаад охиныхоо загтлыг ямар ч аргаар ашиглах буюу нэрийг нь дурсахыг эрс эсэргүүцэж байгааг мэдээд Мейсник Сондрогийн тухай ямар нэг хэлбэрээр дурсах гэж шийтгэсэн өмнө ноцтой бодлого бодоход хөргүүлэх улс төрийн зарим мэдээ төлөвлөгөө сэлтийг авч маргааш буюу нөгөөдөр Брижбургт биеэр очно гэж амлжээ. Дараа нь гэр бүлийн зөвлөлөөр зохих ёсоор хэлцсэний эцэст Финчли авгаа Стюарт Сондро гурав Мэни эрэг буюу өөр ямар нэг газар нэн даруй элдв тайлбар салах ёс хийхгүйгээр явхаар шийдвэ. Эрхэм Финчли өөрөө Ликург ба Олбенид буцах бодолтой байваа. Сурвалжлагч нартай тааралдах юм уу, найзууд асууж болох газар тэдний аль нэг нь үлдвэл тэнийг хэрэг болно. Тэгээд Финчлийн гэр бүл Нара Генестед зугтан очиж тэнд тэд Уолсон гэдэг нэрийн дор бүтэн хагас сар нуугджээ. Мөн тэр шалтгаанаар Крэнстоныхан 1000 арлын нэгэнд яаралтай очсон бөгөөд тэдний санаалаар зуны сүлжийг болгоомжтой өнгөрүүлж болгооч. Гаритерийнхэн ба Бэготийнхэн ингэж их сандрахаар нэрээ гутаагагүй дүр үзүүлэн 12 дугаар нуурт байснараа л бай. Гэвч Клайд Сондро хоёрын тухай, энэ аймшигт гинт хэргийн тухай, өөрөө ямар ч гимгүйгээр энэ хэрэгт ямар нэг талаар холбогдож, нэр алдраа аль нэг байдлаар хугалсан бүх хүн эргэлт буцалтгүй мөхөж болох тухай цөм ярилцаж байна. Тэр завсар Грифицийнхний заавраар Смели Брижбургт очиж, Мейсонтай 2 цаг ярилцсны дараа Клайдыг эргэж тасалгаанд нь түүнтэй хөнгүйгээр ярилцах зөвшөөрөл авчээ. Грифицийнхэн одоогоор Клайдыг хамгаалах ажил зохиох гээгүй. Харин тухайн нөхцөл байдалд ерөөсөө ямар нэг хамгаалалт байж болох эсхийг мэдэх гэсэн юм гэж Смели тайлбарлав. Клайдын буруутай нь өчүүхэн жиргэлзээгүй бөгөөд шүүх таслах процессыг удаашруулах юм бол Клайдад ямар ч ашиггүйгээр тойрогл их мөнгө гарцдах юм. Харин Клайд бүгдийг хүлээх юм бол ямар нэг зөөлрүүлэх нөхцөл байдал олдож болох бөгөөд юу ч болсон нийгмийн энэ шившгийг сонины хуудаснуудад хэтрүүлсэн хэлбрээр гаргаж ирэхийг боливж болно гэж баталж байсан учраас
Клайдыг үннээ хүлээ гэж ятгах хэрэгтэй гэж Мейсон Смилид шургу зөвлөсөн юм аа. Ингээд цааш яах вэ? Гэж Клайдын уруу царай гарган гордлог найдлахгүй болж суусан тасалгааны зүг Смилли явла. Смилли гэдэг нэрийг дурсах төдийд Клайд цохиулсан мэт татвалцав. Гриффитсийн Сэмюэл Гриффитс, Гилберт. Тэдний төлөөлөгч одоо Клайд юу хэлэх вэ? Смилли Мейсонтой ярилцаад Клайдыг буруутаад үзэж байгаа нь эргэлзээгүй гэж тэр бодвоо. Юу хэлэх билээ? Үннээ хэлэх үү? Болох уу? Гэвч түүнийг ямар нэгэн бодох ухах гэж оролдож байтал нь Смилли үүдэр нэгэнт орж иржээ. Клайд хуурай оруулаад олооч чүү чамаа. Сайн байна уу? Эрхэм Смилли. Тэгтэл нөгөөх нь чин сэтгэлдээ мэд байдал гарган. Сайн уу Клайд аа? Таныг ийм газар суулгасан нь тун гонигтай. Гээд дараа. Сонин болон эдхийн прокурор таны тухай элдвийн гисэн бусын яриа хамаагүй гаргаж байна. Үнэн дээр энэ нь ямар нэг ташаарал биз. Би үнийг л магтлж мэдхийн төлөө ирлээ. Таны авгах өнөөглөө намайг тантаа уулзаж яагаад таныг хорихоор шийдсэнийг мэдэж эргэж утсаар даалгасан. Одоо танаа төрөл садны байдал ямар байгааг та өөрөө мэднэ. Тэд бүгдийг яг таг мэдэж хэрв болч гэмээн уг хэргийг зогсоо гэж над даалгасан. Иймд хэрв надад та бүгдийг нь дэлгэрэнгүй ярвал ойлгож байгаа биз дээ. Миний хэлэх гэсэн зүйл бол Смилли зогсов. Сай прокуророос түүний сонссон бүх зүйл Клайдын нийцгүй байгаа байдал зэргээс үзэхэд Клайд өөрийгөө зөвтгөхөөр олон юм хэлж бараг чадахгүй биз гэж Смилли ойлгож юм. Клайд хавдсан уруулаа бас дахин долооч. Эрхэм Смилли минь. Миний хувьд том муу явдал болж байх шиг байна. Би Олдон авхаатай уулзахдаа ийм гайд учрна гэж огт бодоагүй. Харин би түүнийг алаагүй. Бурхан гэрчлэн. Энэ тун үнэн. Би түүнийг хизэж алах гээгүй. Тэр нуурт аваачих гээгүй. Энэ бол үнэн. Үүнийг би прокурорт ч хэлсэн. Надад түүний бичсэн захидлууд прокурорт байгааг би мэдж байна. Гэвч захидлууд ерөөсөө би түүнтэй хамт явахыг хүссэн биш. Харин тэр хүүхэн надтай явах гэж хүссэнийг л нотолж байгаа. Клайд хэлсэн үгэндээ Смилли итгэж байгаа эсхийг хүлээж дуугүй болов. Клайдын тайлбар Мейсний хэлсэн үгтэй тохирч байгааг Смилли мэдсэн боловч тайлбарлахыг хичээгээд. Тийм ээ мэдж байна. Мейсон сайн над тэдгээр захаг үзүүлсэн гэж хэлв. Төвний үзүүлнэ гэдгийг би мэдж байсан гэж Клайд аяархан хэлээд. Гэвч эрхэм Смилли минь заримдаа ямар явдал тохиолдгийг би мэднэ гэд. Тэргүүн дарга буюу крауд чагнаж байж магадгүй гэж болгоомжлон дуугаа тун аяархан болгож. Хэрв анханасаа огт бодоогүй ч гэсэн хүүхэнтэй ийм явдалд орж болох юм та өөрөө мэднэ. Робертод эхлээд би дурлсан нь үнэ. Би түүнтэй холбоотой байсан. Энэ нь түүний захидлуудаас ил байгаа биз. Харин фабрик дээр ямар журамтай байдгийг та мэднэ шүү дээ. Таскын эрхлэгч ажилчин эмэгтэйчүүдтэй ямар ч холбоотой байж болохгүй. Тэгэхэд миний хамаг айгүй явдал үүнээс л болсон шиг санагдаж байна. Ойлгож байна уу? Энэ тухай ямар нэг хүн мэдэхгүй гэж би айж байсан гэв. Тийм ээ ойлгогдож байна. Смилли Клайдыг өрөвдсөн байдалтай сонсож байсан мэт санагдсан учраас Клайд аажмаар улам тайван, улам төгшүүртэй болж Робертотой өрд дотн байсныхаа бараг бүх түүхийг ярив. Бие зүвтгэхийг хичээж байв. Гэвч түүнийг зогсолтгүй хэмжээгүй их догдлуулж байсан гэрэл зургийн аппарат, хоёр шилияп, алга болсон костюм, эд бүгдийн тухай нэг ч үг хэлсэнгүй. Үнэн дээрээ энэ бүгдийг Клайд юу гэж тайлбарлах юм бэ? Цүмэйг Мейснаас мэдэж авсан Смилли төгсгөлдөнө. Клайд аа. Тэр хоёр шилияп ямар учиртай юм бэ? Энэ Мейсний хэлж байгаагаар бол та нуур дээрээс олсон шилияп. Тэндээс явахдаа өмсөж явсан шляпыг өөрийнхөө шляп гэж хүлээсэн байна. Гэж хэлв. Клайд ямар нэг үг хэлэхэд хүрсэн боловч чухам юу хэлэхээ мэдэхгүй. Эрхэм Смилли минь тэд ташаарч байгаамаа. Би тэндээс явахдаа сиирсэн шляптаа биш. Сарвчтай малгайтай явсан гэж хариулв. Ойлгож байна.
Гэвч баавгаат нуур дээр таныг сиирсэншлэх явтаа байсан гэж тэр хэлж байна. Тийм ээ байсан юм. Гэвч энэ бол анхудаа Крестоныханд эрэхтэй өмсөж ирсэн шлхяб гэж би түнд хэлсэн шүү дээ. Би хэлсэн юм. Би тэгэхэд малгайгаа тэдэнд мартаж орхисон юм. За ойлгогдож байна. Дараа нь бас нэг костюмын тухай яриа байна. Тэгэхэд таны өмсөж явахыг үзсэн саарал гэлүүд костюмыг одоо олохгүй байна гэж Мейсон хэлж байна. Танд тийм костюм байсан уу? Байгаагүй. Намайг энд авчирхад өмсөж ирсэн тэр хөх костюмыг өмсөж явсан. Дараа нь надаас хурааж аваад үүнийг надад өгсөн. Гэвч түүний хэлж байгаагаар бол тэр костюмыг шеэрэнд цэвэрлэгэнд өгсөн гэж та хэлсэн. Тэндээс энэ тухай мэдэх нэг ч хүнийг тэр олж чадсангүй. Энэ яагаад ийм болсон юм? Үнэхээр та түүнийг цэвэрлүүлэхээр өгсөн юм уу? Тийм ээ эрхэм. Хэнд өгсөн юм? Харин одоо юу санахгүй байна. Хэрэв би тийшээ дахин очивол тэр үйлчлэгчийг олж шадах байх. Энэ нь буудлынхаа байсан. Харин Клайд ингэж хэлэхдээ Смилийн нүрээд харахгүй тулд доош харжээ. Дараа нь урд Мейсний асуусны адил Смили завинд Клайдын авч явсан чемоданы тухай шахатай костюмтайгаа эрэгт хөвөн хүрч чадсан атлаа ямар учраас Робертод самрах хүрч хөмөрсөн завинаас зурхат нь тусалж чадаагүй тухай асууж эхэлвэ. Клайд урдын адил түүнийг ёроол руу татан оруулах байх гэж айсан юм гэж тайлбарлжээ. Гэвч урд нь Клайд завийг тэндээс холдон хөндөрсөн мэтэр хэлсник Смейли Мейснаас олж мэдсэн бөгөөд одоо Клайд завнаас барьж ав гэж хүүхэнд хашгирсан гэж анхудаа нэмэг хэлв. Түүнийг шляб салхинд хийсэн мэтэр ярсантай холбогдуулан Мейсон энэ намуухан өдөр өчүүхэн ч салхины амьсгал байгаагүй гэдгийг гэрч нар мөн тэрчлэн засгийн газрын цаг уурын мэдээллийн тусламжаар нотлоход бэлэн байгаагаа хэлсэн аж. Ингэд Клайд худал хэлсэн бололтой. Төвний энэ бүх явдал хар имийг цагаан утсаар ойсон мэт ил байлаа. Гэвч Смилли түүнийг эмээлгэхгүй тулд зөвхөн "Аа, ойлгож байна уу?" гэх буюу "Тэгэлгүй яах вэ? Эсвэл хаа? Тийм байсан хэрэггүй" гэж давтаж байна. Эцэст нь Робертогийн нүүр ба толгойд байсан цохиулсан ор мөрийн тухай Смилли асуужээ. Завны хашлагын нэг цохилт нь хоёр газар гэмтэл учруулж шатахгүй гэж Мейсон хэлээд Смейли анхаарлыг үүнд хандуулсан юм. Гэтэл цав хөмөрөхдөө Робертог дөнгөж ганц удаа зогсноос бүх шарх гэмтэл гарсан юм гэж Клайд хэлжээ. Эстийн бол энэ шарх гэмтэл юунаас болсныг Клайд юр ойлгохгүй байна. Гэвч энэ тайлбар ямар их арчаагүй хөөрхилэлтэй сонсогдож байгааг Клайд өөрөө ч ойлгож эхэлвэ. Клайд Смейлид итгэхгүй байгаа нь түүний гутарсан эмээсэн байдлаас илэрхий байлаа. Клайд Роберта туслаагүй явдлыг өөдгүй аймхаа зан гэж Смилли элт эргэлзээгүй үзэж байна. Клайд түүнийг үхэхэд хүргэжээ. Энэ талаар аймхаа байдал нь дунч дороо цагаатгал болох юм. Эцэст нь Клайд цаашаа худал хэлэх аргагүй тун их ядарч сэтгэлээр унаад дуугүй боллоо. Харин Смилли маш их гутарч урм нь хугарсан учир цаашдын асуултуудаар Клайдыг сандруулах чүүхэн хүсэлгүй болж сандал дээрээ зовнон атарч ичиж байгаад эцэст нь "За Клайд минь, миний явах цаг болсон" гэж би айж байна. Эндээс шээрэн орох зам тун муухай. Энэ бүх явдлыг таны тодорхойлолтоор сонссондо их баярлалаа. Таны надад ирсэн бүхнийг танаа авга гахад би нарийн зөв дамжуулна. Харин би таны оронд байсан бол одоогоор аль болохоор олон юм ярихгүй байсан. Надаас цааш тийм мэдээ автлаа хүлээж бай. Таны хэргийг хөдөлж чадах өмгөөлөгчийг эндээс ол гэж надад даалгасан. Гэвч нэгэн дөрөөдсөн ба. Манай хууль цаазын ерөнхий зөвлөгч эрхэм Брукхарт маргааш эргэж ирэх учир хүлээж ярилцсан дээр гэж би бодож байна. Тэгээд хэрв миний зөвлөгөөг сонсохыг хүсч байвал надаас буюу түүнээс мэдээ автлаа ер илүү юм бууяр. Нэг бол тэр өөрөө ирнэ. Үгүй бол ямар нэг хүн явуулна. Танд тэр эрх хүн надаас захиа авчирч цаашид яах заалтыг танд өгөх болно гэж хэлвэ. Смейли ингэж сургамжилсны дараа салах ёс гүйцэтгэд Клайдыг ганцаардсан бодолтой нь орхиод явчихэ. Харин Клайд буруутай юм. Грифицийнхэн олон сая мөнгөө үүнд гарцдахыг хүсэх юм бол
Тэдний тэр олон сая мөнгөл Клайдад яриагүй оногдвол зохих гайтай тавлангаас нь аварч болно гэдэгт Смели өчүүхэн ч эргэлцсэнгүй.